Энэ ээлжтэй хайртай хүндэтгэлийн номонд энэрэлт хайрхан ээжүүдийн бүртгүүлээрэ. Таны ээжтэй дамжуулах сэтгэлийн үг, нандин дурсамж бүхнийг багтаасан олон улсын эмэгтэйчүүдийн баярыг тохиолдуулан ээжтэн зориулах ачийг нь хариулах ховорхон боломж тохиолоо. Би ээжтэй хайртай хүндэтгэлийн хөрг номонд бүртгүүлгийг урьж байна. Бүртгэлийн тоо хязгаартай тул та бүхэн яар авчлаарай. 2015 оны 2 дугаар сарын 18-ныг дуустал явагдана.